За сая манай намын устрын зөвлөлийн байгууллага хурлаа. За ингээд устрын зөвлөлийн байгууллага хурлаж үндсэн дүрмийн хороноос одоо дүгнэлт гарах бас юм одоо мэдээл хөргүүлсэн байгаа. За үүний дагуу яг энэ хурлын өмнөх юм бол үндсэн дүрмийн хурлын шийдвэрээ гаргасан. За энэ шийдвэрийн дагуу бас гаргасан номын дараа бас одоо тушаалаа гаргасан байна. Ингээд та бүхэн тушаалыг унш танилцуулъя. За тушаал. Гаргасан номын дараагийн тушаал 2018 оны 3 сарын 20-ны өдөр дугаар А-18 Улаанбаатар хот гишүүнчлээс хасах тухай. Гаргасан номын үндсэн дүрмийн 5 дугаар бүлгийн 5.17-1, 5.17-2, 5.21-19 тацаалт, Улсын зөвлөлийн 2018 оны 3 сарын 20-ны өдрийн 4-5 дугаар тогтоол. За үндсэн дүрмийн хорооны 2018 оны тогтоолыг тус тус үндэстэн тушаах нь 1. Гаргасан номын гишүүн Санжуйн Баяр цогтыг гаргасан номын гишүүнчлийн бүртгэлээс хассага. За 2. Тушаалын хэрэгслийг хангаж ажилтгийг ерхий нэрийн бичгийн дарга С тухайд үүрэг болгосгоо дарга дисциплинг гэсэн тушаалыг тав хүн танилцуулъя.